Болохгүй байх нь шүү дээ. Тийм. Ер нь гараад хэдэн сар ч юм уу хэдэн хоногтойд нь авбал зүгээр гэдгийг. Ер нь сар гаргachвал зүгээр. Тэгээ усан хааны нэг онцлог гэвэл эхээсээ шууд үстэйгээ нүд нь онгорхой, шууд хооллоход бэлэн буюу тэр 24 цагтаа бараг шууд хоолндоо орчих хэмжээний одоо тэгж хөгжиж бий болдог байхгүй юу. Тэгэхээр уг нь бол гайгүй, бага салгачхад гайгүй. Гэтэ тэр түрүүний ярьсан шулуун гэц уруух асуудлаас эрт салгаснасаа болоо болчих гээд байдаг гэсэн. Тий. Аялал маялалд ч юм уу олон хоногоор явахдаа ер нь ингээ гэртээ үлдэхээр ер нь бие даахаар ямар шиг амьд байд юм болоо. Эсвэл тэгж олон хоногоор орхиж ер нь болохгүй байх. Болох. За 1 2 хоногтоо яах вэ тийм хоол усыг нь хангалттай тавьж өгчвөл болно тий. Тэгээд тэрнээс илүү гэвэл харж хандах хүнтэй ч юм уу үлдээх шаардлагатай. Хол зам тусанхай авч яваад тах шаардлага байхгүй. Айгуу тийм стресс өртөмтгий одоо машины хөдөлгөөн, халуун хүйтэн тий дуу чанга дуу чимээд тийм эмзэг мэдрэмтгий амьтан. Тэгэхээр ер нь байгаа орчноос нь хол авч яваад тах шаардлага байхгүй..